Мэдээ үргэлжилж байна. За намрын чуулганы завсарлагаар гишүүд сонгогдсон тойрогтой ажиллаж байгаа. За энэ үдүүдэд улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд аваа сүрэн тойрогтой буюу Хөсгөл аймгийн Түнэл Цагаан Үр сумдад ажиллаж байна. Түнэл сумын 6 дугаар багийн малчин Лавг дөржийн хотод ихэр хурга хурглаад худаагүй байна. За тэрээр эрчим хүчний сайд буюу улсын хурлын гишүүнээсээ худагны асуудлыг хідэж өхийг хүслээ. Яг уу энэ зундаа гантай байсан ч гэсэн энэ үг чих сайхан дулаа үү. Шинэ төл сайхан цадаа сайн тарилж байгаа юм байна тий. Хөөл их сайхан байна гэж хэлээ. Манай энэ дээр хамгийн гол юм одоо усал том хэцүү байдгий. Тэр бол энэ жилийн өвдө тоо сайхан үү. Өвдөл дулаах юм байна. Өвдөл дулаах цаас багтай үү. Одоо тэгээ цаас айлаад ирэхээр энэ мал тууж усна гэдэг л их юм байна. Тэгээс нь ялах төлтэй тийм ээ. Ялах төлтэй тий. Яг төлөө одоо ус ачиж усалж байгаа. Сумын төвөөс. Мал аваад хөлөөрнө. За Түнэл сум нь нийтдээ 4200 хүн амтай. Энэ жил тус суманд сургуулийн дотоор байр болон цэцэрлэгийн байрлалын ажил хийгдэн, тэр шаардлагат хөрөнгийг шийдвэрлсэн гэдгийг эрчим хүчний сайд иргэдэд олж уяар илэрхийлсэн. За харин иргэдийн зүгээс залуучуудыг ажлын байраар хангах үднээс жижиг дүнд үйлдвэрлэлийг бий болгох талаар санал дэвшүүлсэн. За мөн одоо бэлтжээрийн асуудал болон имлэгийн байгууллагын чанар үйлчлэгийг сайжруулахад анхаарч ажиллахыг хүслээ. Малчид амьдрахад ерөөсөө их хүнд боллоо. Тал талд нь жилийн жилдлээ ерөөсөө тэр нь бэлэн байсан булаг шандуур шилгээд ундаа. Малчид одоо ерөөсөө их л усаар их гачдаг боллоо да. Одоо энэ урт уулгийн аманд энэ хөндөр нэг урт уулгийн аманд нэг хутаг байгаа юм, тэр дээр нэг хутаг байгаа юм. Тэгээ энэ одоо энэ жилээс жил өнөө мал өсөж байгаа болохоор тэр хоёр хутаг дээр энэ хөндийн энэ талынхын чинь өглөө очирлаад орой харамхгүй батар очирч байна. Мал таавараа ус уучж болохоо бай. Жи дөнгөний хоёр хутгийн асуудал шийдэж өгсөн. Тэгс чи тэрийг 10 болог цагаан уул руу өгсөн. Тэр нь цэвдэхтэй гээд тэр ашиглахгүй өнгөцсөн байл. Би одоо очиж хөдөө аж ахуйн сайд дээр ярив. Энд цэвдэг байхгүй байгаа үстэ. Цэвдэхтэй газар бол их төвхтэй юм шиг үү. А тийм бол би бас энэ хутгийн асуудлыг анхаарч засаг дарга ус надад ингээд алуун тоот хийж өгж явуулаарай. Би нэг анхаарья. Тэгэ захилгааны хэвийн үйл ажиллагааг хангах үднээс Хөсгөл аймгийн 13 суманд модон дэлгүүртэй шугамыг солих ажил хийгдэж байна. Тэгэ дээрх ажил Хөсгөл аймгийн Түнэл суманд мөн хийгдсэн. Харамсалтай гүйцэтгэгч компани ажиллаа дутуу хийсэн байна. Хариуцлага алдсан тухайн компанид арга хэмжээ авч ажиллана гэдгээ эрчим хүчний сайд хэллээ. Чи 2 сая төгрөгөөр хийгдсэн хөрөнгө оруулалтаар. Оноос өмнө бид нар бас он руу мөнгө татгахчих гээд яахан яарад нэг зарлуулаад шалгарсан компани гарч ирэхгүй байсан. Хоёр дахь төрний компани орж ирсэн. Тэр урд нь бас Хөсгөл аймгийн эрчим хүчинд бас урд нь ажил хийж байгаа юм компани байсан юм байл. Тэгээ нөгөө энэ дэр зарлагдаад шалгараад ороод ирсэн. Тэгээ оноос өмнө бас мөнгөний татгахгүй тулд мөнгөний гарах аль болохоор гарах талаар аимш гисэн мэдж байгаа юм да. Өг хэмжээний бичгтээ бас явуулаад 79-аар. Тэгээд 25 сая төгрөгөөр урьдчилж орж ирээд ингээл хэрэгцсэн л дээ. Тэгээ ард түмэн юунд нь гомдоод байна вэ гэхээр энэ тавигдсан станц нь дэд станц гэдэг тавигдсан юм. Гуучин тэнд хөрөнгө оруулалт хийгдсэн бас урд нь хийгдсэн юм станц гинт авчиг тавьчихэд тэгээ энд нь хэдэн тэр одоо өөс нь харж байгаа зөөмтэн сонголт тавиад тэгээ ийм хийчлээ. Энд чинь одоо мөнгө төрөндөө хүрч байгаа мó гэж олёсоор шаардлага тавьж байгаа зүй басны шаардлагатай. Цаашдаа бол одоо эрчим хүчний салбарт ийм дотоод хөтөл зүйл хийгээ чанаргүй зүйл хийгээд ингээ хүлээгээд авчдаг юм а гэдэг ийм ойлголтыг бол байх болно. Тийм учраас бид нар ер нь аливаа ийм төрлийн ажил хийхэд заавал улсын комисс гүйцэтгэлийн хяналтаас гадна алис гаргаж бас томж үзүүлж байгаа. Тэгж хянаж явах бол дутуу хийгээ орчихдаг, мөнгөний аваад алга болчихдаг. Цаашдаа ингэж энэ ажлыг гүйцэтгэх нь ийм буруу жиш байсан юм биш. Энэ бол одоо байхгүй болно гэдэг энэ компаниуд ойлж ажиллах ёстой. А хэрвээ иймэрхүү зүйлийг дахин давтан хийх юм бол бид нэр одоо тусгаж өвшөлтүүдийн цуслана. Хүчин болов. Цагаан Үр сум нь нийтдээ 2670 хүн амтай. Иргэдийн гол орлого нь мал аж ахуй дээр суурилдаг. За суманд шинээр баригдаж байгаа сургуулийн ажлыг дуусгах, мөн дотор байрны ажлыг энэ жил эхлүүлнэ гэдгийг эрчим хүчний сайд илэрхийллээ. За иргэдийн хувьд залуучуудыг ажлын байртай болох үднээс мод босруулах үйлдвэр байгуулах, цаашлаад эцсийн бүтээгдэхүүн гарах боломж байгаа талаар хэлж байна. За аймгийн төвөөс анслагдсан учир имлэгийн чанар үйлчлэгийг сайжруулах, мөн имлэгийн автомашины парк шинжилэх ажилд анхаарал хандуулж ажиллахыг эрчим хүчний сайд буюу улсын хурлын гишүүнээсээ иргэд хүслээ. Хам хөх болох юм мохоо юм.